эднэр бол нөгөө байнгын хорооны уруулжаа санал дээр л санала хэлээд байгаа юм л да. Арай хатуур чинь гэдэг. Тэгээ сая Бат Эрдэнэ гишүүний ярьдаг юм чинь нөгөө их хурлын баталчсан генетик хөдлөмийн сангийн хуулийн дээр чинь зориултын газар төхөөр нь барьна гэдээ байгаа юм л да. Тэрийг нь зөрчих юм бол яах вэ гэдэг л асуудал байна. Би зүгээр зөв ойлголт төхөөднөөс энийг ярьж шүү. Тэгээ энэ өдрийн тухайд бол хойшлуулад тэгээ тэр сонгуулийн хууль муулаа хэлэлцээд ерөнхий том сандлын нь бол хойшлуулж болохгүй байх уу? Наадах чинь бараг хэрэгжихснээс нь хойш бүтэн 2 жилийн хугацаанд өмнө нь батлагдсан хуйлууд, шинээр батлагдсан хуйлуудыг авч үзээд холбогдох бүх яам тамгын газруудаас сандлыг аваад тэгээд энэ зөрчлийн хуулийг хэрэгжүүлэхэд гараад байгаа хүндрэл бэрхшээлийг даван туулах, орхигдсан асуудлуудыг нөхөх, бүр хэтрүүлж гисэн зөвлөлийн зөөлрүүлэх ийм чиглэлээр урж ирсэн төсөл шүү дээ засгийн газрын төсөл. Засгийн газрын төсөл дээр ажлын хэсэг ажиллаад гаргасан саналдаар Ганбаатар гишүүн саналаа хэлээд байна лээ. Би байнгын хурлын байсан. Энийг бас гишүүд минь Ганбаатар гишүүн, Бат Эрдэнэ гишүүн та бүхэн зөв талаас нь ойлгож зэрэл гэж би хүсэж гисэн. Өнөөдрийн тухайд бол дараачид дээр сонгуулийн хууль муулийг хэлэлцэн үзтээ. Бүхэлдээ бол энийг хойшлуулж болохгүй. Тэгэх тусмал нөгөө яриад тэмцээд байгаа яриа нүд чинь гаарна шүү дээ. Намчих биш. Яагаад гэвэл тэр яриад байгаа шүүмжлэд байгаа асуудлууд чинь жаахан зөөлрүүлэх боломжийн болох гэж төсөл орж ирсэн юм аа. Тэр төхөөрөх гэдэг нь тийм учиртай юм. Улаан ухаандаа бол Улаанбаатар хотод гэхэд хотын хурал энэ мал нийтлэг захтаар ийм газар нийтлэг гэдгийг зааж өгдөг. Тэрийг нь зөрчөөд өөр газар нийтлэг эхлэх юм бол хариуцах хүлээлэх асуудал байна. Цосолгох юм уу? Цосолгох юм уу?